Хэлж байгаа л эхлүүлчих л дээ. Хай. Хай. За, бид хоёр өнөөдөр 10 Кремний реклам хийж байгаа гэж. 10 10 асуулт бэлдээ. Тэгээд Нөгөө нэг би биенийгээ хэр сайн мэддэг вэ гэж challenge хийдэг шүү дээ. Тийм. Тэрийг хийж үзэж байгаа. Тийм, тэгээд 10 10 асуулт бэлдсэн. Бэлт гэж буу юм болсон байгаа. За, тэгээд харин хэнээс нь эхлэе. Хайж болоо даваад. За. А, хожигдсоноос нь эхлэе. Хожигдсоноос нь эхлэх юм уу? Хожигдсоноос нь эхлэх юм уу? Хожигдсоноос нь эхлэе. За, хайж болоо даваад. Хайж болоо даа. За. Чи тэгэхээр асуулт асууна гэсэн үг үү? Тийм. Яагаад? Хайраа. Хожигдсоноос нь эхэлнэ гэсэн. Үгүй, хожсон нь шийдвэрээ гаргах юм та. За. За. Хожсон шийдвэрээ гаргах юм. За, чи эхэл. Аа. Боч. За. За. Миний эхний асуулт. За. За, юу яа? Миний дуртай төрлийн кино. Action. Харин тийм штэ, тэгээд алаан малаантай дандаа тийм аймшиг юм бол. Яг нийтэд нь нэг үг байгаа шүү дээ. Нийтэд нь нэг гэсэн чинь үсэн юм. Яг нэг нийтэд нь нөгөө нэг Солонгосын ахын кинонд дуртай ш. Тэр чинь тэгээ ямар төрлийн бэ шүү дээ. Харин тэр чинь action биш юм уу? Уран зөгнөлт. Уран зөгнөлт гэж орон. Хайр. Чи хэзээ уран зөгнөлт кино үздэг? Үгүй, тэр нөгөө нэг байгалийн гамшиг гамшигтай тэр кино чинь бүгд уран зөгнөлт байхгүй. Йоо. За, эхний асуулт бүдэрлээ. Одоо чи асуу. Энийгээ яах юм? Энийг харин Зөв шууд ингээд хожигдсон нь ингээ явчих шууд. Жижигнээр тэгээ. За, жижигнээр тэгээ. За, чи тэг. Хараа нүүрлээ ингээд чанга цогцоо яана, би нүрээ будсан маа. Нүр үзсэн болохоор. За, иймэрхүү. Жаа ингээд тараавал яа тийм. Тэгэхээр чиний нүүр чинь будвал шүү дээ. Нэг хэсэг дээр л яач л та. Нэг хэсэг дээр. Хамар ч юм уу, хацар ч юм уу. Хараа хамарлаа орцоор чи яах юм? Оо, яасан муухай. Шууд бүдэрчиж байгаа юм уу? Тийм. Харин чи хэзээ тийм кинондтай байсан ёо. За, яриад. Уран зөгнөлттэй. За. За. Ингээд болоо мó? За, ингээд. Аа, ингээд болж ш. Яг уу дон дон хүндрэн шүү дээ. За. За, одоо чи асуу. За. Чи тэгвэл ийм асууж байгаа юм бол за яа. 5 minutes later. За, тэгвэл миний хамгийн дуртай хоол. Хамгийн дуртай хоолоо. Юу шүү дээ. Баяжтай ногоотой шил. Бүүг. Үгүй, зүгээр ногоотой шүлэн дуртай. Зүгээр ногоотой шөл. Тий. Хараа яагаад баяж? Би зүгээр ногоотой шүлэн дуртай. Ногоотой шөл, ногоотой уран дуртай. Миний хамгийн дуртай бол ногоотой шөл. За, тэгвэл Хараа одоо алдсан алдсан шүү дээ, тий. За. Оо, ийм их юм уу? Хараа. Өөрөө л мэднэ тий. За, би аймар амархан асуулт асуусан шүү дээ. Арай. Би хараа бүр байнга ярьдаг асуултаа асуусан байхгүй. Наа чи харин гоё юм биш ингээ хууларч. За. За. За, ингэж байгаа юм уу тий? За, миний хоёр дахь асуулт. За. Миний анх Японд ирсэн өдөр, он сар өдөр. Юу вэ? 18 оны 3 сарын 21. Аа, буруу. Буруу байлаа. 3 сарын 23 байсан. Оо, тийш дээ. Хоёулаа дандаа 23 хамгийн болдог гэдэг. Яа, ард. Хараа. Гэхдээ би оны сарын таасан штэ бүр хараа 21 2 Он сар өдөр гэсэн. Харин 0.5 оноо. Би тэгээ баншин зөрүүлсэн шүү дээ. Ингээд тэгвэл. Харин за, харин тэгвэл ингэ шүү за. За. Чанга тэгэхгүй шүү за. Би одоо айгаад чанга тэгж чадахгүй юм. За. Сисэ намайг яаж Хүт юм бэ? Тэ? Оо. Аймар гоё амттай маа. Нүүрээс шал дэмий буцсан байна. За. Сая чиний хоёр дахь болсон тайраа. Миний хоёр дахь. Чи ийм асуух байсан юм уу? Би яг ийм, за тэгвэл би 10 жилээ ямар сургууль төгссөн бэ? 62. Би үгүй ээ. Би 46-г төгссөн. А 46. Энэ чинь 6 таа байсан юм. Харин хоёулаа ер нь Худлаа бичлэг болсон чинь жоохон яагаад юм? Үгүй. Одоо жоохон зөөлөн юм тэгчих үү? Хэтэрхий амархан юм асуухаар чинь бас мангар шүү дээ арай. Хараа тэгэл шийтгэл бол шийтгэл шүү дээ арай. Марч гоо. Зүгээр тийм байж байгаа юм уу? Бас арай юм аа нүд мүдээ нэг арчиж л. Чи жоохон зөөлөн тэгэлтий. Шууд эхнийхээс аймар яачих юм. Бага багаар явдаг. Үгүй шүү дээ арай. Миний дур шүү дээ арай. За. Тийм. Би чамаас арай баян бүр ингээд баян ярьдаг юм асууж байгаа байхгүй юу? Би ч гэсэн байнга ярьдаг юм бол асуусан шүү. Чи надад хэзээ ч би уран зөгнөлт кинонд дуртай гэж ярьж байгаагүй арай. Би уран зөгнөлт гэж хэлж байсан шүү дээ. Үгүй. За. За одоо дараагийн асуулт. Сүүлдээ. Зовлон. За. Eh, 네, 네, 네. 앞으로, 앞으로. 네, 네, 네. 앞으로, 앞으로. YouTube-д анхны бичлэг хэдэн сарын хэдэнд орсон бэ? Аа. Мэдэхгүй шүү дээ яана. Анхны бичлэг чинь Фүжи рүү явсан. Хөө яа. Фүжи анхных биш. Биш. Нөгөө Такао сан. Тий, Такао сан руу явсан шүү дээ. 5 сард явсан тий. 5 сарын. Харин жоохон төхөлж 5 сарын эхээр юм уу дундуур юм сүүлд. Эхээр. Гэтэ харин эхээр яваа төгсгөл үгүй бичлэгээ сүүлд оруулсан шүү дээ. Тий. Амралтын өдөр л явах хэрэгтэй. Амралтын өдөр л явсан тий араа. Арай он сар харж болохгүй энэс. Болохгүй шүү дээ. Календараа харж байгаад ингээд. Тэгэхээр чи татчихсан. А таачих юм уу? Аа, шүү юм болоо 5 сарын 3. За, одоо нэг л хариулт авъя. 3 биш юм байна тий? Тэгвэл. 3 биш. Жоохон төгч байна. Юу юм бол 7. За буруу байлаа. За. Харин хэзээ юм? 5 сарын 8 байсан. Яа, би сая 8 гэж бодчихсон шүү дээ. Ой, аа тийм юм ээ. Арай ямар их, арай ямар их юм чи яагаад минийх дээр тарах байгаа? За. За. Харин Харин бага багаар ингээд ихсэн ихсэн шүү дээ. Би эхнийхээ чамд аймар зөөлөө юм. Харин яагаад яг нүд хэсэг рүү явуулж байгаа? За одоо угаасаа л ингээл заваарсан юм чи. Ямар муухай юм бэ? Яана дөрөв дэх гурав дахь асуултны дараа ийм болчихсон. Харин хоёулаа нэг ч асуултанд хариулсангүй. Хоёулаа бараг бие биенээ мэддгүй юм шүү. Харин. Гэхдээ мэддэг тий. Мэддэг л дээ зүгээр. За. Миний гурав дахь асуулт тий. Чи ямар ч өршөөлгүй шууд буруу байна гэж явчих. Нэг боломж тэр олох. Үгүй шүү дээ хараа юу гэж боломж энэ чинь оноогоор байдаг байсан бол ингэж боломж өгөхгүй. Хоёулаа онооны төлөө биш үгүй. За. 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 Тэгвэл за арай амархан асуулт асууя заяа. За. Би ямар бичлэг үзэх дуртай вэ? Хамгийн их үздэг бичлэг. Нэг л хариултаар шууд. Үгүй ямар төрлийн гэх юм уу? Ямар төрлийн? Тийм хосуудын хайрын тэгээд гэр бүлийн. Би амьтны бичлэг үздэг. Чи баахан влог л үзээд идэх шүү дээ хүмүүс. Үгүй ээ, тэр чинь YouTuber дээ. Би зүгээр ямар төрлийн бичлэг үздэг. Би дандаа амьтны зулзага үздэг шүү дээ арай. YouTuber ч гэсэн амьтны зулзага үзчихэл. Тэгээд харин тийм. Тэр яагаад бодохгүй байгаа аймар амархан асуулт байсан шүү дээ. Хоёулаа хамт үздэг үстэй. Тийм. Хүүхдийн бичлэг, амьтны бичлэг үздэг. Гэтэ би амьтны бичлэг. Тэг чи ингээд яг юуны бичлэг гэхээр чинь би аймар төрлийн гэдэг рүү нь орчиж байгаа. Тийм төрөл шүү дээ. Тэгэхээр чи арай амьтны төрөл, амьтан чинь төрөл юм байгаа зү. Чи тэгэхдээ амьтнаас илүү влог л аймар үздэг шүү дээ. Үгүй ээ, хараа. Оо, асуулт юм. Үгүй ээ. Үгүй. Одоо жоохон зөөлөн төхөө чи нүүр ам бүр бодоол. Чи сая надынх дээр аймар тэгсэн шүү дээ. Харин аймар жоохон тэгсэн арай. Хараа харчаач. Харин гоё. Мэдээ нараа. Мэ. Йоо. Хараа чи өөр ийм амархан асуултанд бүдрээд байсан. За. Уулж чадахгүй. Харин чи уурлаад байх юм байхгүй үсттэй. Тийм ээ, тийм. Тийм тоглоё гэж тоглосон юм тий. За. Чи жоохон наашаас арай. За, одоо миний дөрөв дэх асуулт. За, хоёлаа аймар амархан юм асуугаад байхад яа юм мэдэхгүй юм. За. Би юунаас айдаг вэ? Хамгийн их айдаг. Могой. За, ганц удаа хариуллаа. За, баяр хүргэе. Хоёлаа бас ижилхэн тэр могойноос айдаг. За, тэгвэл хоёлаа хамгийн анх заяа. Кино театрт ямар кино үзчихсэн бэ? Хамгийн анх кино театрт хоёлаа орж ирсэн шүү дээ. Аа. Хаана орж ирсэн бэ мэдэж байна уу? Тийм. Хаанах юм? Кино шичод. За юу үзчихсэн? Байж та. Минийх дээр аймар их нэлж штэ. За яах. За 3 одоо 5 тудлаа шаараа. 1 Аа юу? IT. 3 Нөгөө нэг аймшгийн. 4 IT. 5 үгүй. Мөн штэ. Чи унтдаг үстэй. Tenki no Ko үзсэн хараа. Аним үзчихсэн хамгийн анх. Аймшгийн кино биш үү? Үгүй, чи тэгээ сонинтой гэд хоёлаа дундаас нь хаяа явж исэн штэ хараа. Айгуу. Яагаад хараа мэдэхгүй байгаа? Tenki no Ko. Би Tenki no Ko хоёрт нь гэж бодсон. Үгүй штэ хараа хоёлаагийн хамгийн анхных нь Tenki no Ko. Тэгээд яагаад чи сонинтой гэд тэгээ хоёлаа дундаас нь төгсгөлийн үзэхгүй хаяа явж исэн штэ. Би ч бас энэ асуултыг асуудаг юм уу гэж бодож ирсэн юм аа. Тэгээ би чи аймар эргэлздэг байхгүй юу? шүү дээ энэ асуултанд байсан юм. Харин чамаас аймар их асууж ирсэн шүү дээ энийг. Өө. Өө, энэ унах гээд харин авчлаа. Аймар зав. Үгүй, унах гээд байсан болохоор ингээ асуу. Авч байгаа нэртээ буцааш нь ялаад. Би заарай. За. За, дараагийнх нь. Одоо чи шүү дээ тий араа. За. Би яаж унтах дуртай вэ? Ямар байрлалаар? Нөгөө нэг хөлөө ингээ над дээр ингээ тавиад. Би унтах дуртай. Буруу байлаа. Би чамд Монголд байхдаа ч тэгж унтдаг байсан гэдэг уун зөндөө. Харин тэр чинь нэг хөлөө ингэж тавьдаг, ингээ нэг хөлөө ингэж унтдаг шүү дээ. Үгүй, тэр нь ч дуртай. Гэхдээ тэрнээс илүү бүр нэг дуртай байгаа. Битгий худлаа яар. Үгүй. За тэгвэл байж би бодоод тах юм. Нэг хөлөө ингэж тавиад доош хараад ингэж унтдаг шүү дээ. Мөн үстэй яриад. Үгүй. Харин мөн штэ. Чи тэгээд надад дандаа хөлөө тавьдаг. Үгүй, бүр хамгийн дуртай ингээд. Бүр хамгийн дуртай гэж байхгүй. Яг тийм бол надаар өдөр болгон завсар дэрээ хавчуулж унтах дуртай. Хайраа. Хөнжлөө юм уу? Дэрээ биш, хараа намайг хавчуулж унтах дуртай. Тэгээ чи дандаа ингээд хөлөө миний дээгүүр тавиад ингээд хавчуулж. Үгүй, би энэ чи буруу хариулсан. Яагаад харин ижилхэн штэ. Үгүй, хамгийн дуртай нь хөлөндөө дэрээ хавчуулах. Тэгвэл намайг битгий хавчуулж унтаарай одоо. Чи угаасаа хавчуулдаг шүү. Чи л намайг хавчдаг. За яа. Аа, хараа. Харин зөөлөн харин би чи ингээл та. Харин ингэж болохгүй юм уу? Ингээд нөгөө нэг оноогоо тооцоо хамгийн сүүлд ингээд буруу хариулсан нэг ингээл та. Одоо юу? Тийм. За тэг. За. За одоо энэ чи хэд асуулт билээ? Яана дөрөв. Сая би тав дахь асуусан. Тав асууж байхад би нэг л хариулсан. Тийм. Чи дөрөв асууж байхад 0. Тийм. За одоо чи тав дахь асуу. Би штэ за би ингээ анх танилцаад нөгөө нэг чиний нэг одоо би эрхтэн гэх юм уу нэг хэсэг чи аймар дуртай байсан. Би чамд ингээ нэг хэсэг чи аймар дуртай гэд хамгийн анх санаж байна уу? За тэр юу вэ? Үс. Үс штэ. Чи миний үс нь бага ингээд жижигхэн үсэнд аймар дуртай байсан гэдэг. Үгүй хараа тэр биш. Эрхтэнд чи ингээд нэг би эрхтэн биш үү? Эрхтэн үү? Тийм, тэгээ би ингээд хоолой дээр унтдаг байхад би нэг хэлдэг байсан да. Санах уу? За байж бодоод. За жоохон бодох хугацаа өгье. Би чамаа нэг аймар гоё нэг зөөлөн те. Тийшээ. Санаж байна уу? Зөөлөн. Тий, аймар зөөлөн гэж тэгдэг байсан шин. Аа, чих. Аха. Яа. Тэгээд аймар зөөлөн чихтэй гээд хараа тэгжсэн шүү дээ яа. Йоо, энийг арай гэж нэг оноо алаа. Тэгэж. За. За. За, 6 дахь асуулт. Бидний хамгийн сүүлд үзсэн солонгос драма. Сүүлд үлдсэн үү? Үзсэн. Хамгийн сүүлд үзсэн. Ким нарийн бичиг үү? За, зөв. <laughs> Ким нарийн бичиг үзсэн шүү дээ. Би тэгэхдээ өмнө үзсэн байсан. Үү. За. За. Миний заяа хамгийн дуртай YouTuber. The Mongolia Family. Яа, тэгээд. За. Хоёрт нь юу лээ? Бас The Mongolia. Аа. Энийг нэг мэдээд байгаа юм а тий. За, миний долоо дахь асуулт. За. Миний хамгийн их хүлээж үзсэн нөө Роналдогийн Манчестерт ирээд эргэн ирсэн тоглолтод Роналдо хэдэн Хоёр гол. Яа, зөв. Би яг үзсэн юм чи хамт 3-1-ээр үзсэн тий. Тий. 4-1-ээр илүү? 4-1. 4-1-ээр сүүлд нөгөө багийнх нь хоёр тоглогч нэг гол хийсэн. За, одоо энийг явж штэ. За. За. Хоёулаа штэ. Хамгийн анх заяа ямар хувцсаар хос үгүй би хоёулаагийн хамгийн анхны хос хувцас штэ. Ямар хувцас байсан бэ? Тэгээ хэдээ авч исэн бэ? Анхны хос хувцас чинь юу штэ? Аа, нөгөө нэг хос сороочин цавц. За, зөв. Тэр нь зөв. Тэгээд H&M-ээс. Үгүй, H&M тэр нь хамаагүй хэдэн сарын хэдэнд гол. Харин тийм 2019 оны 10 сарын. За. За, хэр үү? Дундуур уу? Тэрийг хэр үү? Угаасаа буруу байна. 10 сард уу? Угаасаа буруу байна. 9 сард. Аха. Чи боддоо тэр өдөр нэг үйл явдал болж исэн ш тараа. Хоёлаа нэг орчоод тэгээд нэг хоолны газар ороод нэг кофе уулаа тэгчээ чи нэг төрсөн өдөрт явж исэн санаж байна уу? Тий. Тэр найзынхаа төрсөн өдрийг сана даа. За. Юу илээ? Бүх 17 минут болсон шүү. За, тад болъё. За, 19 оны Аймар амархан өдөр. 2. 9 сарын 10 11. За, итгэлтэй байна уу? Аа, 10 10. Үгүй. Хэд вэ? Хоёлаа яг үерхэд сарын дараа хос хувцастай болж ирсэн арай. 9 сарын 23. Тий. Чи тэгээ ихээр хэцсэн чинь. Үгүй, би ихээр гээгүй штэ хараа. Би угаасаа буруу юм гэсэн штэ арай. 9 сарын 23. За. Би өчигдөр нэг юм хайгаад байсан штэ. Би 21 гэж бодсон чинь 23 билээ. Тэгээ хоёлаа яг нэг сарын дараа хос хувцастай болж ирсэн бид хоёр. Одоо санадаг болсон уу? Одоо яг мэддэг болсон уу? За, одоо яг мэдлээ. За, дараагийнх нь. Одоо чи. Миний хамгийн сүүлд чамд хийж өгсөн хоол. Пүүх. Аа. Будаад орох штэ. <laughs> Чи угаасаа л будаад орох гэж штэ арай. За. Йоо, нэг бодоод байх шалтгаан жоохгүй. Тэ арай. Намайг ажилдаа байхад хийжсэн тий. За. Би штэ тэгвэл хаана амьдарч сурахыг хүсдэг вэ? Яг нэг тэнцээ нэг сураад нэг амьдрмаар байна гэх. Аймар олон газар хэлээд. Үгүй. Би ингээл анханасаа ингээл тэр газар амар сурахыг хүсдэг байсан ингээл хэлсэн штэ. Аа, Солонгос. Аха. За. За. Би хамгийн сүүлд хэний тоглосон кино үзсэн бэ? Нөгөө нэг Солонгосын ах Маа дунсуг маа хэн Тийм үү. нэрийг мэдэхгүй. <laughs> Өчигдөр арай үзсэн тэр. За, 9 дахь асуулт ингээд дуусчлаа. А, тийм үү. Одоо чиний 9 дахь асуулт. А, надад 11 асуулт байгаа юм шүү дээ. За, тэгвэл миний заяа чамд хамгийн их үгэлдэг шалтгаан юу вэ? Би ингээд чамайг нэг юм яг яхаар чам хараад гэл нэг үгэлдэн штэ. Нэг бүр байнга. За, тэрийг хэл. Яг юунаас олж ингээд байнга үгэлдэг вэ? Шатны доор хувцас битгий дээр. Наа чи юм уу? За, дахиад. Тэгээ тэрийг нийтэд нь ингээд л дээ. Нийтэд нь юу гэсэн үг? Нийтэд нэг ингээд хэлдэг штэ. Яг нэг тийм юм ингээд нэг яг бүр ингээд нийлүүлж байгаа бүгдийг хэлдэг штэ. Яг чаас ингээд хог могоо ингээд санаа мамаад нь үлдээчихдээ штэ. Тэгээ би нэг хэлдэг штэ. Цэвэрлэл. Байсан юм байр. Аха. Чи ерөөсөө ингээд нэг юм хэрэглэж байсан бол яг тэрэнд нь тавьчихдаг. Ингээд буцаагаад байсан газарт нь тавьдаг. За. За. За, миний 10 дахь асуулт, сүүлийн асуулт. За. Бид хоёр Йомиури ланд явсан шүү дээ. Йоо, тийм асуух юм. Йомиури ланд чи сая надаас тэр юу шиг юм асуусан шүү. За, би чи эхлээ асуулт. За. Йомиури ланд дээр хоёр удаа сууя гэж суусан тоглоом маань. Машин нөгөө нэг ийм том машин. За. Мөн шүү дээ. Би нэг удаа жолоо бариад чи нэг бариад. Аа, ийм амархан байсан юм уу? За, дуусаа. Миний одоо хамгийн сүүлийнх за юу. За. Би нэг чиний бас нэг үйлдэлд нэг дургүй байдаг штэ нэг. Харин битгий тийжээ гэж нэг тэгдэг. Аймар олон үйлдэл байгаа шүү дээ. Аймар олон. Окей, нэг хамгийн дургүй нь ингээд байдаг штэ. Хэлчих гээд байна. Харин битгий ингээд Амаа дургүй. Аа, тий. Аа. Аймар ингээд зөнөө. Ингээд нэг муухай муухай байлаа.